За. Шинэ 11 гөрч хат. Лайв хийж байгааг өршөөгөө. Хамгийн гол нь би юу одоо 3 хоног мартлаа. Ирэхэ ширээн дээрээ тавьсан. Тэгээ сүулдэ ийшээ шкаф шкаф руу гайсаар байгаа. Манайхан бүгдээрээ одоо ингээ ирэх зүгэд байдаг. Эмээнэр маань, өвөөнэр маань. За сүүлийн залуучууд одоо энийг нэг юм гангара маягаар зүгэд байна. А гэхдээ зүгээр гангараа ч юм уу хэлбэр өгөөд ч юм уу те зүүжиж магадгүй. Гэхдээ энэ зөв хэлбэртэл таахгүй. За ирэх ямар учиртай би та нарт тайлбарлаад өгье. Мэдгүй хүмүүст. За мэдтгүүд нь байгаа. За энэ нэг юм хүрээ байна. Ингээ харахаар ингээд тойрсон юм. Хүрээ байгаа шүү дээ. За энийг юу гэдэг вэ гэхээр Бурхны одоо жин хор буюу хот мандлын хүрээ гэдэг. Хот мандл гэж юм гээд. Одоо ингээд тэр таны ширээн дээр тавьж байгаа. Энэ бол Бурхны одоо ингээд юм хүрээ үсэж байгаа шүү дээ тий. Бурхны одоо жин хор буюу хот мандлыг билэгддэг байхгүй юу? За ерх яга 108 ширхэгтэй байдаг вэ гэхлээр шүү дээ. Энэ маань одоо энэ ерхний толгой дээр байгаа энэ маань болохоор Бурхан багш өөр юм. Энэ болохоор Бурхан багш өөрөө шүү. За ингээд юу ятгийн Язгуурын 5 бурхан гэж байдаг юм. Бурхны. Тэгээ энэ 5 ингээд 5 бурхан. Язгуурын 5 бурхан гэж байгаа. За тэгээд Бурхан багшийн язгуурын 5 бурхан. За тэгээд Бурхан багшийн шадар 8 шав гэдэг ингээд 8 шав байгаа. За ингээд Бурхан багшийн шадар 8 шавын дараа нь болохоор дайсна дарагчийн үрийг олсон 16 их тархад гэдэг 16 их тархад байгаа юм. За. За. Дайсна дарагчийн үрийг олсон 16 их архтын араас тамийн хилэн дүртэй 18 их бурхад гэдэг ингэ явдаг. 18 их бурхад за. За тамийн хилэн дүртэй 18 их бурхтын араас 21 нь дарь их маань орж ирж байгаа. 21 нь дарь их маань. За 21 их нь дарь их араас дүншгийн 35 бурхан гэдэг. 35 бурхан орж ирж байгаа. Энэ хүртэл 35 бурхан. За тэгээд дүншгийн 35 бурханы араас 4 их шахранц гэдэг ороод ингээд нийт язгуурын 5 бурхан бурхан багшийн 8 шадар шав а дайсны дарагч үрийг олсон 16 их харахад тамийн хилэн дүртэй 18 их бурхад а тэгээд 21 дарих маань багтаад дүншгийн 35 бурхан маань тойроод тэгээ их махранц гэдээ яг ингээд бурхан багш дээр ирж байгаа. Тэгэхээр ирэх зүүсэн хүн гэдэг бол ирэх зүүсэн хүн гэдэг бол ерөөсөөл бүх бурхтаар ингээд бүх бурхтыг би одоо өөрийнхөө одоо тэргуунд зүүж ийна гэсэн үг. Эдгэр чин тойроод бүх бурхтаа төлөөлдөг. За яагаад ингээд майныг ингээд нэрхрээд ингээд эргүүлдэг вэ гэхлээр одоо чи цаашаараа зогссон байхад хүн ингээд зохиод эргэ харна шүү дээ. Ингээ зогсож байхад хүн ингээ илүүлж эргээ харна. Тэгэхээр майны эрхийг эргүүлнэ гэдэг бол тэр бурхтын мөрөн дээрээс нь араас нь зөөлөн тогшоод өөр лүгэ харуулж байна гэсэн үг. Цаашаа ард цөвн нуруураа зогход хүн хинбэ гэж эргээ харна шүү дээ. Тэгэхээр тэр бурхтыг дуудаж байна гэсэн. Энэ бурхтын маань нэр болохоор би сая хэлсэн бүх бурхад багтсан. Тэгээ энэ бурхтаа хүзүүндээ зүгээд явж байшгүй гэсэн үг шүү зэ. За ингээ би та нарт ирэх ямар учиртай юм бэ? Ирэхийг яагаад эргүүлдэг юм бэ гэдэг нэг юм богино лайва сансан дээр хэлчихэ гэж бодоод хэлсэн. Тэгэхээр энийг ингээ зүгөө явж ирэх бол маш их хамгаалалт. Бурхтыг өөрийнхөө одоо хүзүүнээс зүгээд бурхтаар тойруулаад бурхан багшиг голдон ингээ хаваа явж гинэ гэж билэгдэж хийсэн юм шүү. За. За сайхан амраарай.